Сайн байцгаана үзэгчдээ. Хятад хэлний дунд чатны хичээл эхэлж байна. Шинэ хичээл үзэхээс өмнө өнгөрсөн хичээлийн агуулгаа тавьсан багтъя. Бид өнгөрсөн хичээлээр Жуан Е, Ёу Сю, Ли Сян, Би Кай, Ёу гэх мэт үг хэлхийг үзсэн. Бидний өнгөрсөн хичээлээр үзсэн ихний үг бол Жуан Е, мэрэгжил гэсэн утгатай үг. Жишээ нь Жуан Е гай биен, мэрэгжлээ солих. Бүри Жуан Е, физикийн мэрэгжил. Кен Сие Жуан Е, мэрэгжил өглөх. Өгүүлбэрт хэрхэн ордгийг нь харцгаая. Во ижин шуанза си си фа ю Жуан Е. Би аль хэдийн Европ хэлний салбарын Франц хэлний мэрэгжлийг сонгосон. Одоо бүгдээрээ дараагийн үгийг харъя. Ёу сю, шилдэг, тэргүүнэ гэсэн утгатай үг байна. Чэн зи ёу сю, шилдэг амжилт. Ёу сю зуо пин, шилдэг бүтээл. Ёу сю зэ жао ши, тэргүүний багш. Жишээ нь 这是今年出现的一部优秀作品. Энэ бол энэ жил гарч ирж байгаа шилдэг бүтээл. Тэгвэл хятад хэлн зэ чу гэсэн үг мөн ийм утга илэрхийлдгийг бид өмнө нь үзсэн. Жишээ нь 他是中国当代历史上一位杰出的政治家. Харин ялгаа нь зэ чу авиас чадвар ариун амжилтыг тодтогддог бол харин явсгүй нь олж авсан мэдлэг, бүтээл, төрөл мөн амжилтыг тодтогддог байна. Мөн зэрчүүн зөвхөн хүнийг тодтогддог онцлогтой байх нэ. Жишээ нь Тавай Зунгода гайга зуо чуула зэрчүүдэ гүнсэн. Тэр хятадын хувьсгалын төлөө томоохон хувь нэмэр оруулсан. Энэ өгүүлбэрт томоохон хувь нэмэр гэсэн учраас зэрчүү гэсэн үгийг авах хэрэгтэй байна. Ингээд дараагийн үгээр нь сань. Ли Сян хүслэн, дээд хүслэн гэсэн утгатай. Жишээ нь Рэнвэй дэ Ли Сян хүн төрөлхтний хүсэл. Мэй хаа да Ли Сян, гой сайхан хүсэл. Ли Сян пхо мэ, хүсэл нор. Уомэн да Ли Сян чон и ши сян ла. Бидний хүсэл эцэстэй бийлээ. Өмнө хичээлээр үзсэн бас нэг үг бол Жун чэ, оновчтай зүг гэсэн утгатай үг. Жишээ нь Жун чэ дэ сяо ши, үнэн зүг мэдээ. Жун чэ дэ ши чэн, оновчтай хугацаа. Харин хятад хэлэнд чэ ши гэсэн үг мөн ийм утгыг илэрхийлдэг бид өмнө хичээлээр мэдэж авсан. Жишээ нь Уа сянзай дэбудао чун чэ дэ сяо ши. Харин ялгаа нь чэ ши нь дайвар үг учраас ихэнхтэй байц гүшүүн болохоос гадна өгүүл хүн болдоггүй байна. Тэгвэл чун чэ нь тодтол болон өгүүл хүн болж авдаг. Чэ сиэ нян шан хада биан хуа чэ ши хэн да. Энэ хэдэн жилд Шанхайн өвчлөлт үнэхээр их. Та хааны да файн хэ шэн дяо дуу хэн чун чэ. Төвний хятад хэлний дуудлага болон хөгн их зөв. Ингээд өнгөрсөн хичээлийн сүүлийн үгээ санай. Нан дэ олдошгүй, олдохгүй я биш гэсэн утгатай үг. Чи хой нан дэ олдошгүй боломж. Нан дэ дэвэн у олдошгүй дурсгал. Нан дэ чи цу арай гэж нэг явах. Чэ сяо хуа зэ зэн ши гэ нан дэ дэ рэн цай. Энэ залуу үнэхээр олдошгүй боловсон гэж. Ни нан дэ лай бэй чэн чё дуор ду си ри зу ба. Чарай гэж бэйзэнд иртэхэд нэлээн хэд хонод яв. Үзэгчтэй бид өнгөрсөн хичээлийн агуулгаа давтлаа. Одоо шинэ хичээлээ үзцгээе. Та бүхэн дараах харилцаа яриаг сонирхоорой. 我发现你特别喜欢吃川菜啊，你不怕辣吗？我就喜欢这又麻又辣的味道。 恨不得每顿都吃，可是吃太多会刺激胃，所以只好忍着，偶尔吃吃。我真佩服你，我只吃过一次，就再也不敢吃了。对我来说，川菜太辣了，我还是比较喜欢吃北方菜。可能北方的气候跟你的家乡差不多，所以你更习惯吃北方菜。一方水土养一方人嘛。行啊，你也是啊，中国通了。 ингээд та бүхний харилцааны хавтгыг ерөнхийд нь ойлгосон байхаа гэж найдаж байна. Илүү сайн ойлгож мэдхийн тулд шинэ үг хэллэгээ мэдэж авцгаая. Ни үг бол макс үг. Дайрах гэсэн утгатай байна. Жишээ нь чи хуа жао шуу тун фа ма. Халуун чинжээ идчихсэн чинь хил ам дайрганаж байна. Дараагийн үг бол цу чи өдөөх цочрох сэдрэх гэсэн утгатай байна. Жишээ нь цу чи пифу арьс зочрох, чангли адай цу чи, үчтэй зочрох,
奇迹神经没得了接触。太强的阳光会刺激眼睛，活刺那努力接触的。你还吃了那个白贝当时就打来？我只吃过一次，就再也不敢吃了。最近一些多好到这吃。你打了给我干面的加菜，人提色提色的克松土豆，还能给他提顿人少个顿梦一么推个点黑的，就行。你还年轻，即使委屈也要学人。这把手机砸断了，给这个工资的把克松。Сурган жолхан. Энэ хоёр үг нь мэдээж бүтцээсээ шалтгаадан өөр өөрөөр хэрэглэгдэн. Жишээ нь рэншоу гэдэг нь хос үштэй болохоор хос үштэй үгтэй хорших нь мэдээж. Жишээ нь рэншоу кунан зовлон бэрхшээлэг тэсвэрлэг. Рэншоу зи мо өөтхөр гүнгийг тэсэх. Рэнжи үсэглэн тэсвэрлэг. Рэнтхун зовлон тэсэх. Өгүүлбэрээс илүү дэлгэрэнгүй харцгаая. Уа цун лай май рэнгүй.这么大的火，比伊他妈在我屋上烧几百个鬼。应该差不多大的火，我觉得他可能能喝多些嘞。这个地方冬天冷的简直难以。那是那他了噻。这个地方冬天冷的简直难以忍受。Энэ газар үйл нь их үйтэн тэсвэрлэхэд бэрхтээ. Найя гэдэг нь хос үйтэй үгэчрас мэдээж жэншоу гэдэг үгээг ахастээ. Дараг юг ахарцгай. Оуар, хая, зарамдаг сутгтэй үгээн. Шэн, оуар фашан, хая үсэг. Оуар канжиан, зарамдаг харах. Оуар пүндау, хая таралдаг. Оуар лай, хая эрэх. Та бу жэнчан сэсэн лай.只是偶尔来一封，第二遍再喝不就对的过，还要长期给录的。我听他推荐，偶然的读过，我也没推给他写的。之前晚上我总是看书，偶尔也看看电视。别人很喜欢那么说的，还要他做出来的。今天录音要算。偶然给你个什么最大的点黑点吧，就是，这是一次偶然事情，因为你我大概点点要得了。我带人他不肯打的好过多，他可是无意的喝多的。一次的机会，我们两个相识了。那是那他路上是做啥哈嘞？一次偶然的机会，我们两个相识了。你给我打给三楼四楼吧，咱们就是比比比你没得过生。比你没得过打了个过，只好阿拉不要，就换个生活得到完。比你努力，值得个生活得还做出去。只好我们一起去，阿拉不要喊他带车。只好出租车去，阿拉不要胡思乱想跟走。只好加班，阿拉不用一点钱来吃的。钥匙锁在屋子里，只好从窗口爬进去。都是过了无人的时候，阿拉不用从后来的时候。我在亚特兰哈斯菜，只好二十五个不能五十个不是的。行，他害怕坐飞机，我们只好不坐飞机去。Тэр онгцон цуухаас айдаг тул би дараг буюу онгцон цууж аваагүй. Ингээ өнөөдөр хичээлийн сүүлийн үгийг харцгаая. Энэ нь шуй ту, ус шороо, ус агаар гэсэн утгатай үг байна. Шуй ту баучир, хөрс шороог хамгаалах. Шуй ту ливши, хөрс итгэдэх. Шуй ту буфу, ус агаар таахгүй. Чуу дао нанфан.有一熟徒不服，他病了。然后我们做给他，我杀个人他回来，那是走路的决心。有那种决定很奇怪，恨不得把毒生把毒生吐到关，这些。我恨不得马上飞到爸爸妈妈身边，把毒生把打完之后，你再打出来。
我恨不得明天就搬到新房子里去住。我的心不成本的人都很想。还有的他不很大的我不必当吃啥的。我就喜欢这又麻又辣的味道，恨不得每顿都吃，可是吃太多会刺激胃，所以只好忍着偶尔吃吃。就是那些做的别带我生活中的话你们都是的我都是我不得的那天生给这一些做好的这些都是打了不用这些还要的这个我的他不很好的这样的带你们这样我发现你特别喜欢吃川菜啊，你不怕辣吗？我就喜欢这又麻又辣的味道，恨不得每顿都吃，可是吃太多会刺激胃，所以只好忍着偶尔吃吃。我真佩服你，我只吃过一次就再也不敢吃了。对我来说川菜太辣了，我还是比较喜欢吃北方菜。可能北方的气候跟你的家乡差不多，所以你更习惯吃北方菜。一方水土养一方人吗？行啊，你也是啊，中国通了。还是这个是的。我发现你特别喜欢吃川菜啊，你不怕辣吗？为什么川的电话上都是带感在上，还真的话是哪的鬼吗？我就喜欢这又麻又辣的味道，恨不得每顿都吃，可是吃太多会刺激胃，所以只好忍着偶尔吃吃。别带人生还真的话两顿都是带我都是没不得的那天生给他一些都好多的吃的都打了我有这些还要打一次的。我真佩服你，我只吃过一次就再也不敢吃了。对我来说川菜太辣了，我还是比较喜欢吃北方菜。为什么我们可以试试别按照带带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 。可能北方的气候跟你的家乡差不多，所以你更习惯吃北方菜。一方水土养一方人吗？马德国海南的天差个味儿，台南的天和台湾的早餐，你天天喝好的是什么？我上个人可能天天那个吃。行啊，你也是啊，中国通了。好的，这主要是南街的准备。我就是到达，我今天把这通打扫干净的。他不肯打开口给我，我就不听话了。因为的人只咳嗽，我坐上火箭去见他。打针的时候这孩子疼一声没哭。应该抬头啊，他猜你有个字儿。因为此际的人之咳嗽他们要带回你说他那个图了的。我恨不得坐上火箭去见他。我都什么父亲做这些东西都曾经。打针的时候这孩子忍住疼一声没住。抬着抬着回电影回我的地址能干出去多少生了。我就知道到三十的时候在这里。他不会被这里上手我会被这里不容易了。给他说的我不知道的。平前对自己的演讲很不满意。平前偶然一个的是这个唐宋不随身。为了演讲平前做了充分的准备。偶然一个的责任平前不能被这个唐宋。演讲完以后平前摔了一跤。偶然一个的是你的了平前出生。马克鼓励平前下次还参加演讲。Марк Пинтянийг дараагийн уран илтгэлд орохт нь зоригчлсан. Пинтян, 昨天你的演讲怎么样？别提了，我当时恨不得找个地洞钻进去。怎么了？我太紧张了，一上台就不小心摔了一跤，大家都笑了起来。啊？我还忘了拿演讲稿，自己也没背下来，只好凭印象讲。观众可能根本没看出来。
夏佳说你演讲的内容很精彩，讲的也挺流利的。流利什么呀？恨不得赶快讲完，赶快下台。不管怎么样，都已经讲完了，下次你就有经验了。还下次呢？我再也不敢参加了。你应该这么想，这次没怎么准备都讲得不错，下次肯定会更好了。哈哈，谢谢你的鼓励。平江对自己的演讲很不满意。平江人是在这个堂课中必须是我的主办。为了演讲，平江做了充分的准备。我人是在这个平江不能必须在行生，是打了我的不如办。演讲完以后，平江摔了一跤。我人是在这里打了平江，我们生生我的这个不如办。马克鼓励平简下次还参加演讲。马克平简你打了给我人是个导师你这个就算是我的主办啊。应该尝试还是在那个的哈朗是这里。平简，昨天你的演讲怎么样？平简，我觉得你是个节目伙伴。别提了，我当时恨不得找个地洞钻进去。怎么了？呀，我太紧张了，一上台就不小心摔了一跤，大家都笑了起来。啊，我还忘了拿演讲稿，自己也没背下来，只好凭印象讲。比巴斯一直在买这大花马子吃生，我若只采取那个一手做了点吃生。观众可能根本没看出来。夏佳说：“你演讲的内容很精彩，讲的也挺流利的。”我这个就马个过安在的过哈，现在今天一直在讲我这个成都话的生个卷子。流利什么呀？恨不得赶快讲完，赶快下台。不管怎么样，都已经讲完了，下次你就有经验了。还下次呢？我再也不敢参加了。你应该这么想，这次没怎么准备都讲得不错，下次肯定会更好了。哈哈，谢谢你的鼓励。你身边有计算机方面的人才吗？怎么了？你们公司的小刘不是很厉害吗？他上个星期辞职了，可能是自己也开公司了。我帮你问问。我有一个朋友是计算机系毕业的，正在找工作。关于你的下来哪些正确？待遇比较低，最近刚辞职，新开了一家公司，需要计算机方面的人才。
Расуглын хариугаа хар зүгэл бэрэжчээ. Нэшинбай яо жишэн жа фамиян да ринцай ма? Чиний айрхард компьютерин талин боловсу хчин байну? Замала? Нэмэн гунсу да сяо лиу? Бүшэ хэн ли хай ма? Ясэнбай таны компания дюсшу сүрхи вэцтэ. Та шанга синчи цыржила, кэнэн шы зэчи е кай гунсу ла. Тэр өнгөрсөн 7 хоног таалагдсан. Магадгүй өөр компанид орсон байх. Уа бан я вэн вэн. Уа яо яг го пан яо ши жишэн жиси би яда. Чэн зай зао гонцо. А би чамд асуулж тус болё. Манай нэг найз компьютер мэрэгчлэр төгссөн. Яг одоо ажил хайж байгаа. Асуулт маань. Гуан юу нь да ся лай на ся чэн чэ. Асуулт маань эмэгтэйн талаар дараах хөгжлийн аль нь зөв бэ? Да юу би жао ди. Цалин хөл сарцсан үед оо. 最近刚辞职，所以他这个都带过来啊。新开了一家公司，新干班的女生需要计算这方面的人才。computer 我都生活真还赚，做还是你们得第一步哟。computer 他听我都生活真很得手不了呢。我就是在别太接了，就是还要到别个那个去猜。世界上最早的地图是1973年12月在湖南长沙马文堆出土的，那是三佛汉代的彩色博绘地图，距今2100多年，图上绘制着今天的湖南、广东、广西三省的交界地区。令人惊奇的是，图中绘有大小河流、山脉30余处，与今天的地图基本相同。 A 那些地图用于军事。 B 最早的地图是黑白的。 C 那三幅地图是汉朝的。 D 地图的内容已经模糊。Дэх харчлаа. Тэгэхээр дээр хамгийн анхны газрын зураг бол 1973 онд Хунайн мужийн Чанша Маван булснаас гарсан Хань улсын торгон зураг бүхий газрын зураг ба ойролцоогоор 2100 гаруй жилийн настай байна. Газрын зураг дээр одоогийн Хунайн, Гуандун, Гуанси гурван мужийн иргэн тойрон бүс нутгийг зуржээ. Гайх марн зурагт горхны урсгал, уул нурууд, 30 гаруй гадаад тосгодын зурсан ба өнөөгийн газрын зурагтай төстэй байсан гэж. Ингээд сонголтын үйлдрийг орчуулъя. Нася ди ту юн ю чин ши. Тэдгээр газрын зургийг цэргийн зорилттар хийсэн. Зүй зао да ди ту ши хэй бай да. Хамгийн анхны газрын зураг бол хар цагаан. На сан фу ди ту ши хан чао да. Тэдгээр гурван зураг хан улсын үеийн. Ди ту да нэйрон ижин мо ху. Зургийн агуулаг бүрхэг болсон. Зөв хариулт бол C буюу На сан фу ди ту ши хан чао да. Тэдгээр гурван зураг хан улсын үеийн гэж байна. Өдөртэй ингээд манай өнөөдөр хичээл үгээр өндөрлөж байна. Бид өнөөдөр ма, ци, чи, рэн, оу, ар, ши, хао, шуй, ту гэх мэт үг хэлгийг үзлээ. Дараагийн хичээл хүртэл түр байртай үзэгчтэй. Цзэн. Зяасан бацхан уу? Надад нэг удаа урт хөшрөө гинтэй ажил гарсан юм. Гэтэл энэ ч хэл ба. Юу ч алахгүй. Яа мөн үү? Төө бүдлээ. Ажилтаа ч юу чадаагүй боддоо. Тэгээ. Харин тэр нэг явдлаас хойш хятад хэлийг сурыг гэж хамгийн сайн сургалттай сургалтын төвийг хайсан. Мэдээж курс боловсролын дэлхийн боловсролыг эргэдэлсэн. Хятад хэлний бүх шатны ангиудад шинэ эсэлт авч ирэхтэй. Анхан дунд Дунд, Ахсан дунд, үнцгий HSK 456 болон ганцарчилсан сургалтанда эсэлт авч байна. Сургалтын төлбөр 220 мянган төгрөг. Үтгэл 2017 оны 9-р сарын 20-нд болно. Ни хаа? Ни замаа яа? Амжилт хүсье.